Дэлхийн хамгийн том дүрслэх урлагийн наадамд анх удаа оролцохоор боллоо. Монгол улсыг Венецийн дүрслэх урлагийн наадамд оролцуулах түүхэн төслийг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуул дэмжиж ажиллахаар болсон байна. Венецийн биеннал үе олон улсын дүрслэх урлагийн хамгийн том фестивал ирэх 5 дугаар сард болох гэж байна. 150 жилийн туршид дэлхийн олон орны хамгийн авяаслаг уран бүтээлчид үзэсгэлэнгээ дэлгэж ирсэн энэ наадамд Монгол улсаас анх удаа оролцох гэж байна. За Монголын дүрслэх урлагийн салбар цаашлуулах Монгол улсыг оюунлаг талаас нь дэлхийд сурчлах томоохон боломж гэж үзэж байгаа юм аа. Одоо энэ хар хэмжээнд дээр жишээлбэл 2013 онд гэхэд 7100 сэтгүүлч, олон улсын сэтгүүлчд тэгээ 330 олон улсын телевизийн станц ажилласан байгаа юм. Тийм их төвлөрөл бол ямар ч боломжгүй байдаг тий. Одоо ихэнхдээ л одоо тийм авчирхал боломжгүй. Тэгэхээр тийм том анхаарлын төвд очих одоо боломж үүсэж байгаа. Тэгэхээр энэ бол их чухал асуудал гэж бодож байна. Улаанбаатар хотын дарга Батуул дэлхийд хамгийн нэр хүндтэй дүрслэх урлагийн уралдаан болох Венецийн биеналд Монгол уран бүтээлчдийг анх удаа оролцуулах төслийг дэмжин ажиллахаар болж Монголын томоохон бизнесийн байгууллагуудыг энэ төсөлд санхүүгийн дэмжлэг үзүүлэхийг уриалан тэдний дэмжлэгийг авч чадсан байна. За нийт 20 гаруй үндэсний компани хандив өргөжээ. Өмнө нь санхүүгийн бэрхшээлээс болж Монголын уран бүтээлчд фестивалд оролцож чаддгүй байсан байна. Одоо хамгийн их одоо жуулчд цуглардаг одоо дэлхийн хамгийн том хотуудыг бол дандаа тийм хувь одоо хааны гэр бүлийнх нь тодорхойлж явжсан бол орчин үеийн одоо Нью-Йорк ч юм уу, Токио ч юм уу энэ хотуудад одоо хотын захиргаа тэгээд ялангуяа засаг дарганы таман газар ямар бодлоготой явж исэн, захирагч нь ямар бодлоготой явж исэн гэдэг маш чухал эсэнд. Тэгэхээр Батуул дарга бол Улаанбаатар хотыг хөгжүүлэхэд дүрслэх урлагийн салбар зөвхөн хідэн зураг одоо өлгөө зогсгүй шин штэ тийм ээ. Олон улс таниулаа, тэгээд олон улсаас одоо хүмүүс аялж явуулчихлыг Улаанбаатар руу татах тийм боломжтой. Монгол улс анхудаа дэлхийн дүрслэх урлагийн хамгийн том фестивалд оролцох ажлыг дэмжсэн нийслэлийн засаг дарга Батуул алдарт Битлз хамтлагийн Джон Ленноны эхнэр Йоко Оно баяр үргэж захаа бичээд видео мэдчилгээ болсон байна. Битлзийн шүтэн бишрэгч байсан социализмын үед дуугаар нь дамжуулж залуучуудад ардчлал эрхчлөөний уур амьсгалыг түгээж байсан Битлзийн хөшөөг Улаанбаатар хотод санаачлан босгосон зэрэг түүхээр нь бахархаж байна. Мөн Монголын дүрслэх урлагийн уран бүтээлчдийг дэмжиж байгаад чин сэтгэлийн талархал илэрхийлээ. Дэлхийн хамгийн